Бүрэн бүсдийн аваад тахилгын наадам энэ сарын 27-нд Орхон аймагт боллоо. Орхон аймгийн ардчилсан холбооноос жилбэр уламжлал болгон зохион байгуулагдсан тус наадамд Монголын ардчилсан холбооны ерөнхийлөгч, Улсын хурлын гишүүн Баттулга, холбооны ерөнхий нарийн бичгийн дарга, Барилга хот байгуулалтын дэд сайд Багалмаа, Улсын хурлын гишүүн Орхон аймгийн ардчилсан намын дарга Батчимг болон зарим зочид төлөөлөгчд оролцлоо. Өнөөдрийн ардчилсан шударга чөлөөт нийгмийг цогцлоход Монголын ардчилсан холбооны партизанууд, уй уйын гишүүд түүхэн гавьяатай гэдгийг наадмын нээлт үеэр Улсын хурлын гишүүн Батчимг онцоллоо. 25 жилийн өмнө ардчиллын салхилгатай зэрэгцэн Монгол хүний шүтэн бишр хэрэгчлөөг дээдлж бүрэн бүсдийн овоогоо дахиж ихэлсэн манай Орхон аймгийн эрдэнтийн ардчлагчдын энэ сайхан уламжлал өнөөдөр хүртэл тасалдалгүй үргэлжилж байна. Монгол оронд ардчиллыг авчирсан, Монголын ард түмэнд шүтэн бишрэх хэрэгчлөөг нь авчирсан ардчилсан хүмүүсийн ахмад зүтгэлтнүүдтэй тэдний үйлсийг үргэлжлүүлж яваа уй уйын ардчилсан намын хойч залуу үе та бүхэндээ энэ өдрийн баярын мэндийг хүргэе. Наадмын үеэр Орхон аймагт ардчилсан холбооны гишүүд баг тус бүрээр өргөн дэлгэр наадамлаж байсан юм. Мөн уламжлал болгон зохион байгуулагддаг бүрэн бүсд тахилгын наадамд холбооны гишүүдийг шагнаж урамшуулж байлаа. Бүрэн бүсдийн овоо тахилгын наадамд бүх морь, сурын харваачд хүч чадал цэцмэргнээ сорьсон юм ба. Хэрхэн хүндэт эрдэнчүүдээ та бидний бичсэн шүтэж өглөө бүр таныхаа дэжиг өргөдөг үзэн төгс бүсд баян өндөр уулсаа ёс зүрмийн дагуу шаж тахин шүтэж Ардын дан жаншлаа дээдлэн хүндэлцгээе. Та бүхэн бүрэн бүсдийн аваа тахилын ёс. Тахилын ёс бол наадмдаа аз хэмртэй байж өргөн дэлгэр сайхан наадаараа. Үлзий хөдөг цаг бадрын дэлгэрэх болдугай. Наадмд хүчит бүхийн барилдаанд Улсын аймгийн алдар цолтой болон залуу бөхчүүд нийлсэн 96 бүх уран мэхийг уралдуулан барилдсан юм а. Үзүр төрөв булаалтахаар улсын харцах бүрүүсайхан, улсын харцах оюун болт нар шалгарч үлдснээс Эрдэнтийн үлдвэрийн хангард төвжээний бүх улсын харцах оюун болт төрүүлж наадамч олно баярлуулсан юм. Харин тахилгад хязаалан шүтлэн насны 2 морь уралдсан, хязаалан насны морьдын уралдаанд Орхон аймгийн уяач Эрдэн билгийн хязаалан төрүүлсэн бол шүтлэн насны морьдын уралдаанд Орхон аймгийн алдарт уяач Мөнх Батын хүрэн халзан морь төрүүлсэн юм а. Харин үндэсний сурын харванд Монгол улсын мэргэн Отгон Баяр тэргүүн байр Монгол улсын спортын мастер Дэмбэрэл сайхан 2-р байрыг тус эзэлсэн юм а. Жил бүр болдог тахилгын наадам өмнөх жилээс өргөн дэлгэр болж байгаад нутгийн иргэд талархаж байгаагаа илэрхийлж өгсөн юм а.